Баян-Улгийн аймагт сүүлийн 2 жилийн байдлаар үлдэгдсэн гэмт хэргийн тодорхой хувийг авилга албан тушаалын гэмт хэрэг эзэлж байна. Судлаачдын тодорхойлсноор авилга бол бүх гэмт хэргийн эх гэж үздэг. Энэ төрлийн гэмт хэрэг ихээр үйлдэгдвэл улс орны эдийн засаг доройтож, нийгмийн цөөнх хэсэг нь хэд баяжиж, дийлэнх хэсэг нь ядууралд өртдөг байна. Үүнээс үүдэн бусад төрлийн гэмт хэргийн гаралд чигсэж, үндэстэн мөхөхөд ч хүргэж мэдэх хор аюулыг авилга албан тушаалын гэмт хэрэг дагуулдаг гэж үздэг юм. Тийм ч учраас улс орнууд энэ төрлийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх, таслан шийдвэрлэх талаар чухалчлан авч үздэг билээ. Тус аймгийн хэмжээнд авилга албан тушаалын гэмт хэргийн талаар гомдол мэдээлэл 2020 онд 28, 2021 онд 40, 2022 оны эхний хагас жилийн байдлаар 21 бүртгэгдэж шалгагдсан ба уг гомдол мэдээллийн хувь хэмжээ 2020 оноос 2021 онд 12 буюу 30%-аар нэмэгдсэн энэ төрлийн талаарх гомдол мэдээлэл өсөх хандлагатай харагдаж байна. За авилгын гэмт хэрэг нь өөрөө улс их орны хөгжилд саат татхар болдог. Эдийн засаг, гадаадын хөрөнгө оруулалт, зээл тусламжийн үр ашгийг бууруулдаг, эрх зүйт төрийн үзэл санааг үгүйсгэдэг, хүний эрхийг зөрчдөг, нийгмийн шудраг ёсыг алдагдуулдаг, тэгш эрхийг зөрчдөг ийм томоохон хүчин зүйл болдог нийгмийн сөрөг үзэгдэл. Авилгын гэмт хэрэг нь өөрөө нийгмийн хор аюулын хувьд тодорхой төрлийн тодорхой материалыг хохирол учруулахаас гадна төрийн албанд хууль дэвдлэх, шудраг ёсыг хангах, нийтийн ашиг сонирхлыг хамгаалах зарчмыг ноцтой зөрчиж, төрд итгэх олон нийтийн итгэлийг алдагдуулах, үндсэн хуулиар хамгаалагдсан төрийн байгууллагын үнэлэмж, төрийн байгууллагын чадварыг сулруулдаг, иргэдийн хууль ёсны эрх ашиг сонирхлыг ноцтой хөндөж зөрчдөг, нийгмийн тэгш эрхийг алдагдуулдаг ийм хор уршигтай, хор уршиг өндөртэй ийм гэмт хэрэгт хамаардаг. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн 2003 оны 10 дугаар сарын 31-ний 58-ийн 4 тоо тогтоолоор авилгын эсрэг конвенцийг баталсан. Дээрх конвенцийг Монгол Улсын засгийн газраас өргөн мэдүүлснээр 2005 оны 10 дугаар сарын 27-ны өдөр Монгол Улсын их хурлаас соёрхон баталжээ. Авилгын эсрэг конвенцийн 3 дугаар бүлэгт зааснаар оролцогч улс орнууд үндэсний буюу дотоодын нийтийн албан тушаалтныг хахуулдах, гадаадын болон олон улсын байгууллагын нийтийн албан тушаалтныг хахуулдах, нийтийн албан тушаалтан эд хөрөнгө завших, ашиглан шамшигдуулах, эрх мэдэл, эрх нөлөөгөө урвуулан ашиглах, чиг үүргээ урвуулан ашиглах, хууль бусаар хөрөнгөжих зэрэг гэмт хэрэгүүдийг дотоодын хууль тогтоомжоороо гэмт хэрэгт тооцож хуульчлах үүрэг хүлээсэн байдаг. 2006 онд батлагдсан Монгол Улсын авилгын эсрэг хуулийн 3 дугаар зүйлийн 3-ын 1 дэх хэсгийн 3-ын 1-ийн 1-д авилга гэдгийг нийтийн албан тушаалтын этгээд албан тушаалын эрх мэдлээ хувийн ашиг хонжоо олоход урвуулан ашиглах, бусдад давуу байдал олгох, иргэн хуулийн этгээдээс тэрхүү хууль бус давуу байдлыг олж авах үйлдэл эс үйлдэхүйгээр илрэх аливаа эрх зүйн зөрчлийг хэлнэ гэж тодорхойлжээ. За Баян-Улгийн аймагт онцлогтой зүйл нь юу гэхээр нийтийн албан нийтийн болон хувийн сонирхлын зүйл, аж сонирхлын зүйл урьдчилан сэргийлэх тухай хуулийн одоо өөртөө холбоотой шийдвэр гаргах, за мөн одоо албан тушаалтанд хууль бусаар томилох, хүний нөөцтэй холбоотой гэмт хэрэг төвөөрөмөл эзэлж чинь, за мөн худалдаа хууль ажиллагаа, төсөв санхүүтэй холбоотой гэмт хэргийн тоо зүйлт өгсөн дүнтэй өмнөх онуудаас гарч байгаа. Тэгэхээр энэ гэмт хэргийг дахиж гарахгүй байх, тасан зогсоох сэргийлэх чиглэлийн ажлыг үр дүнтэй зохион байгуулах шаардлага үүссэн байна. Баян-Улгийн аймгийн хувьд бол авилгын гэмт хэрэг сүүлийн үед нэлээд нэмэгдэж байгаа. За энэ юунаас болж ийн гэхээр ер нь бол арцсангуу танил талаар асуудлыг шийдэх юм хандлага өндөр байгаа. Энэ маань өөрөө тодорхой хэмжээгээр шударгаар, шалгаруулалтаар төрийн албанд орох гэхээс илүү танил талаар орцсон. Танил талаар орцсон учраас тэр нь өөрөө буцаагаад төрийн тодорхой ажил үүрэг гүйцэтгэхэд авилга хийлэх болтой холбоотой, эрх мэдлээ хэтрүүлж байгаа, уруулж байгаатай холбоотой ийм асуудлууд гараад байгаа. Тэр авилгын гэмт хэрэг үйлдэж байгаа хүмүүс өөрсдөө буруу зүйл хийж байгаа гэдгийг бас төдийлө ойлгохгүй байгаа нэг эмзэглэмээр байгаа. Өөрөөр хэлбэл Баян-Улгийн аймгийн хэмжээнд төрийн албаа хаагчдад төрийн албаа хаагч гэж ямар байх ёстой, юу хийж болохгүй, яавал авилгын гэмт хэрэгт холбогдох юм бэ гэдэг мэдээлэл бол харьцангуй сул байгаа.
За энэ нь өөрөө буцаад гэмт хэрэгт нөлөөлөд байгаа. Жишээлбэл зам тээврийн осол Баян-Улгийн аймагт маш их нэмэгдэж байгаа. Энэ юутай холбоотой вэ гэхээр Баян-Улгийн аймагт жолооны сургалт маш хангалтгүй. За дээрээс нь тээврийн улсын үзлэг орон нэр төдий явагддаг. Үндсэндээ бараг улсын үзлэгт ордгүйгээр Баян-Улгийн аймагт маш олон тээврийн хэрэгсэл явж байна. Дээрээс нь монгол хэл огт мэдэхгүй мөртлөө монгол хэлээр замын хөдөлгөөний шалгалт өгөөд жолооны үнэлгээ автсан гэх ийм тохиолдлууд бол их өндөр байгаад байгаа. Монгол улсын хувьд сүүлийн жилүүдэд авилгын эсрэг төр засгийн зүгээс тодорхой арга хэмжээ авч хэлсэн нь нийгэмд зарим нэгэн эерэг хандлагыг бий болгож байна. Гэвч энэ төрлийн гэмт хэрэг далд хэлбэрт байсаар байгаа нь харамсалтай. За Баян-Улгийн аймгийн хэмжээнд 2021 он 2022 оны 6 сарын байдлаар за үйлдэгдсэн гэмт хэргийг авч үзсэн бол хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэг, за мөн хулгайлах, мал хулгайлах, заллих, авилгын гэмт хэрэг, за тээвэр хэрэгслийн хөлгөөний аюулгүй байдал, ашиглалтын журмын эсрэг гэмт хэрэгүүд одоо түгээмэл үйлдэгдэж байна. За энэ төрлийн гэмт хэрэгээс одоо авилга албан тушаалын гэмт хэргийг онцолж авч үзэхэд зэрэг 2021 оны байдлаар хэрвэртлийн 33 хэрэгт хяналт тавьж ажилласнаас 12 хэрэг буюу одоо 36% нь одоо эрүүн хэрэг үүсэж ялагчаар татсан. За 10 хэрэг буюу одоо 31% нь гэмтрийн шинжгүй үндэслэлээр одоо прокуророос одоо хэрвэртлийн хэргийг хааж шийдвэрлсэн байна. 2015 оны эрүүгийн хуулийн тусгай ангийн 22 дугаар бүлэгт эрх мэдэл албан тушаалын байдлаа ургуулan ашиглах, хахуйл авах, хахуйл өгөх, улсын нөөцийг хууль бусаар зарцуулах, үрэгдүүлэх, үндэслэлгүйгээр хөрөнгөжих, дураараа аашлах, хуулийн этгээдийн эрх мэдлийг урвуулan ашиглах, төсвийн хөрөнгийг зориултын бусаар зарцуулах зэрэг 11 зүйл бүхий авилгын төрлийн гэмт хэргийг хуульчилсан. За албан тушаалтнууд бол одоо эрх мэдэл албан тушаалын байдлаа ургуулan ашиглаж төрийн байгууллагын батлагдсан төсөв бүтэц орон тооноос одоо хэтрүүлж за ирээдүйг ажилд авч ийн өөрөөр хэлбэл илүү оронтойгоор одоо ирээдүйг авч аялуулж байна. 2013 оноос хойш төсвийн тухай хуулиуд батлагдсан байгаа. За 13 он хүртэл төсвийн байгууллага удирдлага санхүүжилтийн тухай хуулиуд хүний нөөцийн асуудлаар энэ хуулийн дээр тодорхой заасан байдгийг. Тухайн байгууллагын хүний нөөцийн асуудлаар төрийн захиргааны төв байгууллага хөндлөнгөөр оролцохыг хориглоно гэсэн заалттай байсан. За энэ заалт маань өөрөө энэ хууль хүчингүй болсноор энэ заалт үеиг болсны дараа 13 оноос хойш төсвийн байгууллагын удирдлагуудад янз бүрийн одоо оронтой илүү авах, хүний нөөцийг одоо хэтрүүлэх, цалингийн цанг хэтрүүлэх, улмаар гэмт хэрэгт холбогдох одоо нөхцөл бий болсон гэж үздэг юм. Тийм учраас одоо үүнээс хойш гарсан одоо ийм хэрэгт холбогдсон хүмүүс дандаа энэ төсвийн тухай хуулийг зөрчснөөр ингээд байдалд орж байгаа гэдээ ойлгож байгаа. За мөн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоолоор одоо батлагдсан газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд тусгадаггүй газраас иргэдэд урт хугацаагаар эзэмшүүлдэг, өмчлүүлдэг ийм нөхцөл байдал тогтоогдож байна. За төрийн болон орон нутгийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгийг худалдаж авахдаа за албан тушаалтны өөрсдөө тендер сонгох шалгуулалтанд оролцдог, бусдын нэрээр оролцож тендер сонгох шалгуулалтнаас ажил авч байгаа юм асуудлууд байна. За төсвийн тухай хуулийг ностой зөрчиж орон нутгийн хөгжүүлэх сангийн хөрөнгийг одоо зориултын бусаар зарцуулж байгаа асуудал байна. Сум хөгжүүлэх сангийн мөнгө хөрөнгийг холбогдох хууль тогтоомж журмын дагуу одоо олгохгүйгээр засаг дарга өөрөө дур мэдэж захирамж гаргаж олгож байна. Ингэхдээ одоо өөрийн хамаарал өгөхий этгээдүүд давуу байдал бий олгож одоо зээл олгож байгаа юм асуудал байна. За эрүүл мэндийн салбарт төрх болон мэс заслын тасгууд дээр хавлан гэмтэрэг түгээмэл гарч байна. За мөн одоо төсөв санхүү худалдаа авах ажиллагаатай холбоотой гэмтэргийн тоо үзүүлэлт болохгүй байна. Хэрвээ энэ төрлийн гэмт хэргийг үйлдсэн тохиолдолд 6 сараас 12 жил хүртэл хугацаагаар хорих, 2 сая 700 мянгаас 40 сая төгрөгөөр торгох, 6 сараас 5 жилийн хугацаагаар зорчих, эрх хязгаарлах ял шийтгэхээс гадна 2-оос 8 жилийн хугацаагаар нийтийн албан томилогдох эрхийг хасах нэмэгдэл ялыг заавал оногдуулахаар хуульчилсан. За мэдээллийн ил тод байдлын хувьд авто тэмцэх газар баруун төв зүүн бүс гэсэн байдлаар одоо жишээл үнэлгээний дүнгээ харьцуулаад үзэхэд баруун аймагуд буюу Ус Баян Улгийн хөвсгөл аймагуд одоо төсөв санхүү худалдаа авах ажиллагаатай холбоотой мэдээллийг олон нийтэд ил тод нээлттэй мэдээллийн хөз зэрэг зөрчлүүд түгээмэл гарч байна. Мөн Баян Улгийн аймгийн мөрхөөрийн газраас 2020 онд мөрдөн байцаалтын 11 хэрэгт хяналт тавьж ажилласны
10 хэрэгт яллах тэмдэлд үйлдэж шүүх шилжүүлсэн. 2021 онд 15 хэрэгт хяналт тавьж ажилласны 7 хэргийг нэгтгэх нь 7 хэрэгт яллах тэмдэлд үйлдэж шүүх шилжүүлээд байна. 2022 оны эхний хагас жилийн байдлаар 15 хэрэгт хяналт тавьж ажилласны 4 хэргийг нэгтгэх нь 8 хэрэгт яллах тэмдэлд үйлдэж шүүх шилжүүлж ажилласан байна. Шүүх шилжүүлсэн 2020 оны хэрэгт нийтдээ 88 сая 518 мянган төгрөгийн материалын хохирол учирсан бол 2021 он 324 сая 655 мянган төгрөгийн хохирол болж нэмэгдэж харин 2022 оны эхний хагас жилийн байдлаар 366 сая 338 мянган төгрөгийн хохирол тус учирсан тоо мэдээтэй байна. За Баян-Улгийн аймаг дахь эрүүгийн хэргийн шүүхүүдийн хувьд сүүлийн 3.6 жилийн хугацаанд бол 674 эрүүгийн хэрэг шийдвэрлснээс 4% нь буюу 25 авилгын гэмт хэргийг шийдвэрлсэн байна. Эдгээрийг задлж үзэх юм бол эрх мэдэл албан тушаалын байдлаар ургуулan ашиглах гэмт хэргийн тоо 12. За хахуул өгөх авах гэмт хэргийн тоо 5, хахуул өгөх гэмт хэргийн тоо 8 байна. За эдгээр шийдвэрлэгдсэн хэргийн тоог тухайлах юм бол 2021 оны бүтэн жилийн байдлаар баруун бүсийн төвийн мөн зүүн бүсийн аймагуудаа харьцуулж үзэх юм бол тооныхоо хувьд бол дунджаас дээгүүр эдгээр аймагуудаас илүү одоо тоогоор шийдвэрлэж байгаагаар онцлог байна. Жишээлх юм бол 2021 онд нийтдээ 156 эрүүгийн хэрэг шийдсэний 4.5% нь авилгын гэмт хэрэг байна. За Баян-Улгийн аймгийн хэмжээнд анх удаа сумдын хэмжээнд технологийн судалгаа хийгдсэн. За энэ судалгааны онцлог бол аймгийн хэмжээнд гэхээс илүү сум дээр юу болоод байгаа юм? Сумдын онцлог юу юм? Сумдын иргэд амар тайван аюулгүй байдлыг хангах чиглэлээр ямар хуу байдлаар одоо ажиллаж амьдарч байгаа юм? За тэгээд дээрээс нь иргэдийн хувьд тухайн нутаг дэвсгэр дээр амар амгалан тайван байхын тулд юу хийх ёстой? Түүнийг амгалан байдлыг алдагдуулж байгаа гэмт хэрэг зөрчил юунаас болж гарч байгаа вэ? За тэгээд урьдчилан сэргийлэхийн тулд ямар арга хэмжээ авч зохион байгуулах вэ? Иргэд энэ арга хэмжээнд хэрхэн яаж оролцох вэ? За дээрээс нь төрийн байгууллага албан тушаалтан аймгийн нийслэлийн аймгийн удирдлагууд ямар оролцоотой байдаг вэ гэдэг талаар судалгаа хийсэн байна. За судалгааны үр дүнд бол ер нь бол аймгийн удирдлагууд, төрийн байгууллагууд гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх чиглэлээр ажиллах хүсэл сонирхол, ирмэлцэл өндөр. Баян-Улгийн аймгийн иргэд байгууллага албан тушаалтнуудын хуулийн байгууллагад гаргасан гэмт хэргийн талаарх гомдол мэдээллийг хүлээн авч шалгахад дээрх төрлийн гэмт хэрэгүүд үйлдэгдсэн нь ихэнхдээ тогтоогдож байна. Иймд энэ төрлийн гэмт хэргийг илрүүлж шийдвэрлэхэд Баян-Улгийн аймгийн иргэд байгууллага албан тушаалтнуудын оролцоо их байсан гэдгийг хэлэх нь зүйтэй. За иргэдийн гаргасан гомдлын дагуу одоо авилгатай тэмцэх газрын мөрдөн шалгах хэлтсийн бүсийг хариуцсан мөрдөгчнөр за тухайн гомдол мэдээлэл дээр мөрдөн шалгах ажиллагаа явуулахад за албан тушаалтны үйлдэлсэн гэмт хэргүүд одоо тогтоогдож байна. За энэ дээр прокурорын байгууллагуудаа хяналтаа тавиад ажилласны үр дүнд за хэргийг шүүх шилжүүлж шүүхээр одоо шийдвэрлэж байгаа юм үр дүнгууд гарч байна. Ер нь эцэстээ бол иргэдийн гаргасан гомдол мэдээллүүд одоо үр дүнгээ өгч байна. Энэ авилга албан тушаалын гэмт хэргийг одоо илрүүлэхэд бас дэмжлэг болж байна. Тэгвэл орон нутгаас ирүүлсэн гомдол мэдээллийг авч үзвэл Баян-Улгийн Увс, Хөвсгөл, Архангай аймгийн иргэдийнх харьцангуй өндөр хувийг эзэлдэг байна. За Баян-Улгийн аймгийн хувьд бол за аслагдмал орон нутаг за мөн одоо жишээ нь бусад одоо аймаг орон нутагтай харьцуулахад төсвийн ил тод байдал хангалтгүй. За төрийн байгууллагын шударга байдал улсын дунджаас доогуур, за хүүхдийн шударга байдал бас бусад одоо орон нутагтай харьцуулахад бас доогуур үнэлэгдэж байгаа. За энэ нөхцөлийг арилгахын тулд Баян-Улгийн аймгийн одоо прокурорын газар за мөнгөний тэргээс урьдчилан сэргийлэх зөвлөлтөд хамтраад авилгаас урьдчилан сэргийлэх үйл ажиллагааны төлөвлөгөөг одоо батлан хэрэгжүүлж байна. За энэ ажлын гол үр нөлөөнд Баян-Улгийн аймгийн төрийн албан агшид авилгын эсрэг хууль тогтоомжийг тодорхой хэмжээнд мэдгэдэггүйтэй болох за гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр одоо тодорхой одоо соён гэрүүл сурталчилгааны ажил за мөн одоо албан агшийн мэдэх үүргийн талаарх мэдээллийн түгээх энэ чиглэлээр ажиллаж байна. Баян-Улгийн аймгийн прокурорын газраас за аймгийн гэмт хэрэг урьдчилан сэргийлэх салбар зөвлөлтөд хамтарч сумдын засаг дарга, иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга нарт одоо сургалт яриа таниулах хийж байна. За мөн гэмт хэрэг гарсан шалтгаан нөхцөлийг арилгуулах
За гэмтгэрээс урсан сэргийлэх чиглэлээр прокуроос мэдээлэл бичиж төрийн байгууллага албан тушаалтанд хүргэл бэлтийн тоосч ажиллаж байна. За аймгийн хэмжээнд үйлдвэж байгаа төрийн албан агшин үйлдсэн гэмтэрэг авилга албан тушаалын гэмтэргийн талаар мэдээллийг орон нутгийн телевиз ариудаа сони өгч одоо ингэж ажиллаж байна. За энэ төрлийн гэмтэрээс урсан сэргийлэх чиглэлээр одоо иргэд албан тушаалтнууд одоо анхааруулж ирэхэд тэр Монгол улсад хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хууль тогтоомжийг нийгмийн үйл ажиллагаанд нийгэм хөрөг хэрэгжүүлж ажиллах шаардлагатай байна. За эрх мэдэл албан тушаалд одоо очсны дараагаар бүхний хийдэг болдог гэдэг байдлаар ингэж асуудалд хандаж болохгүй нэ. За ингэж хандаж шийдвэр гаргах юм бол тухайн шийдвэр нь одоо хууль бус шийдвэр болж эргээд өөрөө эрүүгээ хариуцах хүлээлгэх хэмжээнд очив. Ийм нөхцөл байдал үүсэх юм байна гэдгийг бас анхааруулж хэлье. Мөн авилга ач сонирхлын зөрчлөөс төрийн албан хаагчид нийтийн албан тушаалтнууд үргэлж ангид байх ёстой. Авилгын эсрэг хуулийн 8 дугаар зүйлд нийтийн албан тушаалтан хэрвээ ажил үргээ гүйцэтгэх явцад чиг үрийнхээ хүрээнд авилгал албан тушаалын талаар мэдээлэл болох юм бол энийг нэн даруй авилгаа тэмцэх газарт мэдээлэл үүрэгтэй гэж өргөжүүлсэн заалтыг бас төрийн албан тушаалтнууд биелүүлж ажиллах шаардлагатай байна. Хэдийгээр орон нутгийн хэмжээнд авилга албан тушаалын гэмт хэргийн талаар яриа таниулах хийх холбогдох хууль тогтоомжийг сурталчлан таниулах зэрэгээр олон арга хэмжээг зохион байгуулж байгаа хэдий ч иргэдийн оролцоо авилгын эсрэг хуулийн хэрэгжилтэд таны эрх, таны оролцоо хамгаас чухал юм. Авилгатай тэмцэх газраас 2021 онд хийсэн шударга байдлын үнэлгээнд Баян Үйлгийн аймгийн засаг даргын тамгын газар сүүлийн 5 жилийн хугацаанд хамгийн доогуур үнэлгээтэй гарсан байна. Иргэн та авилгын эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлж, авилга ашиг сонирхлын зөрчлөөс ангид байж, авилгад үгүй гэж хэлэх нь өөртөө болон бусдад нийгэм улс их орондоо оруулах таны хамгийн том хувь нэмэр юм.